Төсвийн төсөөлөлтөө за манай дотоодын бүтээгдэхүүний өсөлт бол нэг 5.8-аас 6.3 гэд 3 бариа гэж. За миний хувьд бол энэ боломжийн гэж харж байна. Ер нь гадаадын олон улсын байгууллагын Монголын төсөөлөлтөй харьцуулах юм бол нэг 0.5-аас 1 пункт л илүү байна л даа. Ер нь сүүлийн 5 6 жил ч гэсэн яг тэгж явж ирж байсан. Гэхдээ бид нар олон улсын байгууллагын хүлээлтийг бол дандаа давж гарсан өсөлт үзүүлсэн шүү дээ. Тэгэхээр энэ боломжийн гэж харж байгаа. За энэ дотор жоохон өрийн талаар яримаар байна. За засгийн газрын өр дотоодын бүтээгдэхүүний тааз нь бол нэг 50-аас 45% байна гэж одоо төсөөллөө оруулж ирж байна. Тэгэхээр энийг бас ойлгохын тулд бид нар сүүлийнхаа 5 жилийн одоо манай өрийн тааз эсвэл гүйцэтгэл хэр байсныг харах хэрэгтэй болж таарж байгаа. За 2021-ээс 2025 оны хооронд манай засгийн газрын өр дотоодын бүтээгдэхүүнд харьцуулах хэмжээ нь бол 55-аас 25 оны гүйцэтгэлээр бол 35 хүртлээр бууруулчихсан байгаа юм. Нэг ёсондоо бид нар 20 хувиар бууруулсан гэдэг бол их том үзүүлэлт шүү. За яг энэ үед бас засгийн газар за тэр дундаа сангийн яам бол өрийн менежментээ ер нь бол аягүй сайн хийсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас сайшаал үг заавал хэлэх ёстой гэж ер нь бодож байна. Манай сангийн яам энэ дээр өрийн менежмент бол сайн хийсэн. За гэхдээ Монгол улсын зээлжих зэрэглэл ер нь өр авч үзэхдээ зөвхөн засгийн газар биш л дээ. Ер нь макро эдийн засгийн түвшинд бид авч үзэхдээ Монгол улсын нийт өрийн хэмжээгээр авч үзэх ёстой. За энэ цаг мөчид 21-ээс 25 оны энэ 5 жилийн цикл дээр бол Монгол улсын нийт гадаад өр 33.8 тэрбум доллароос за өнөөдрийн байдлаар 25 оны гүйцэтгэлээр 40.5 тэрбум болтлоо өссөн. Нэг ёсондоо 7 тэрбумаар Монгол улсын нийт гадаад өр сүүлийн 5 жилийн хугацаанд өссөн. Засгийн газрын өр бол өсөөгүй тогтмол байсан. Харин ч буурсан. Төв банкны өр эсрэгээрээ бас нэлээд дорвитой буурсан. Swap-а бид нар чинь 2.6-аас 1 тэрбум болтлоо бууруулж чадсан. А өсөлт хаана явагдсан бэ гэх юм бол ерөөсөө л Оюу толгой дээр л явагдсан. Оюу толгоон тэр зээлийн хэт өсөлт энэ 7 тэрбумын бараг 6 тэрбум нь бол Оюу толгой дээр. А гэхдээ энэ нь бол бараг зээлэхээс илүүтэйгээр зээлийн хүүгийн нэг ёсондоо хүү өсөхөөр дагаж өссөн зээлийн нийлмэл хүүгийн маш өндөр өсөлт энэ дээр явагдсан байна. За 21 онд Оюу толгоон зээл Монгол дотоодын бүтээгдэхүүний 36 хувьтай байсан бол 25 оны эцсээр бол гүйцэтгэлээрээ 47% гэж гарсан байна. Тэгэхээр энэ өрийн менежмент засгийн газар дээр явагдсан шиг Оюу толгой компани дээр явагдаж бас Монгол улсын нийт макро эдийн засгийн түвшинд өрийн менежмент нь зөв явнаа. Буцаад зээлжих зэрэглэлд нь эергээр бас нөлөөлнө гэж харж байгаа. Өнөөдөр Оюу толгой компани компаниар нь аваад үзэх юм бол нийт санхүүжилтийн 86% зээлийн хүү тооцогддог юм шүү дээ. Энэ бол ерөөсөө эрүүл бүтэц биш байхгүй юу? Тэгэхээр бидний хэлэлцээр Оюу толгой компанийг нэг ёсондоо санхүүгийн бүтцийн хувьд илүү эрүүл, оптимал тал руу оруулах гэж байгаа гэдгийг бас бид нар харах ёстой шүү. Зөвхөн нэг Монгол улс нэг ногдол ашгаа хүлээгээд байгаа биш. Энэ компани өөрөө эрүүл байна гэдэг бол Монгол улсын нийт гадаад өрийн 50% нь эрүүл байна гэсэн үг байхгүй юу? За хоёрдугаарт бас нэг зүйл байгаа юм л даа. Оюу толгой компани ерөөсөө нийт гадаад санхүүжилт Монгол улсад ямар эерэг нөлөөгөр үзүүлдэг байсан бэ гэхээр бүтээн байгуулалтын маш том санхүүжилт явж ирсэн. CAPEX санхүүжилт. Энэ CAPEX санхүүжилт 25 оны эцэс хүрээд ингээд дууссан. Цаашаага CAPEX байхгүй. А энэ сөрөг нөлөө үзүүлнэ гэсэн үг. А энэ юугаар энийг бид нар орлуулж болох вэ гэхээр борлуулалтын орлогыг Монгол улсад 100%-аар дамжуулах ёстой. Өчигдөр Монгол банкны ерөнхийлөгчийн хэлж байгаагаар бол Оюу толгойн борлуулалтын орлогын 57% нь монголоор дамжиж байна одоо. Одоо энийг л бид нар 100% болгоно гэдэг бол макро эдийн засгийн түвшинд энэ зорилтыг хангах маш өндөр ач холбогдолтой шүү гэдгийг хэлмээр байна. За асуултаа гүйцээгээд асууч. Тэгээд ерөнхий сайд хариулъя. Тэгэхээр ерөнхий сайд Оюу толгойн хэлэлцээр тэгэхээр ер нь нөгөө бид нар одоо энэ 5.8-аас 6.3% эдийн засгийн өсөлтөө хангах цааш нь давуулан биелүүлэхэд ер нь одоо энэ 50% нь болох гээд байгаа юм л даа. Тэгэхээр таныг хэлэлцээр дээр амжилт гаргана гэдэгт бол яг би хувь хүнийхээ хувьд бол би 100% итгэлтэй байгаа шүү. Монгол улсын өгөөжийн 53%-ийг одоо 120 дугаар тогтоолыг хэрэгжүүлж хангаж чадна гэдэгт бол таныг одоо залуу эрч хүчтэй бас ерөнхий сайдын хувьд бол биелүүлнэ гэдэгт 100% итгэж байгаа. А тэгэхээр та энэ дээр ач холбогдол өгөөд цаг хугацаанд нь ажиллаад өгөөсэй гэж чин сэтгэлээсээ бас хүсмээр байгаа. А харин бидний хувьд парламентын зүгээс бол таныг дэмжинэ. А гэхдээ бас нөгөө талаасаа бас одоо ташуур болж те бас хэлэх одоо нэг ёсондоо бас урагшаа алхахад нь бас хүч түрж ажиллах болно.. За, ерөнхий сайд хариулъя. Оюу толгой асуудал бол бас чухал асуудал. За, гадаадын шууд хөрөнгө оруулалт бол 2025 онд 3.8 тэрбум доллар. Түүний 50% нь буюу шууд хөрөнгө оруулалтын 50%-ийг Оюу толгой компани бүрдүүлж байгаа. Тийм учраас бол эдийн засагт өгөөжтэй төсөл. Гэхдээ энэ Оюу толгой хэлэлцээрийн хүрээнд бол энэ зээлийн өв бууруулах, за менежментийн төлбөр, за арбитр дээр үүсчээд байгаа маргааны асуудал, за тэгээд сая таны түр хорооны тогтоолоор тодорхой үүрэг өгсөн ОНТРОтой холбоотой одоо хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах асуудал. За бүхэлдээ бол Монголын ард түмэн энэ 50% өгөөжөө хүртэх энэ одоо үүргээ биелүүлэх асуудал байгаа. Тийм учраас засгийн газар дээр Оюу толгойн энэ ажлын том ажлын хэсгийг бол хэрэг эрхлийн сайдаар ахлуулаад манай одоо сангийн сайд, хууль зүйн сайд, за манай Энхбаяр сайд, уул уурхай буюу аж үйлдвэр эрдэс баялагын сайд нар ажиллаж байна. За хэлэлцээр бол одоо 12-ноос үргэлжлэнэ гэсэн хүлээлттэй байгаа. Тэгээ бид нарт бол тодорхой удирдамж байгаа гэж би ойлгож байгаа. Хэлэлцээр хийхэд бид удирдамжтай, тэр удирдамж бол Батнайрамдал гишүүний ахалсан түр хорооны одоо тогтоол. Тогтоолыг барьж хэлэлцээр хийнэ. Монголын талд одоо ашигтай байх талаар нь бол хэлэлцээр хийнэ. Тийм учраас хэлэлцээр явж байгаа үед харин за улс төрчид одоо эрхэм гишүүд та бүхнийг бид бол энийг бас хэт их одоо олон нийтэд нээлттэй ярих зохимжтой биш. Хэн ч гэсэн хэнтэй ч хэлэлцээр хийхэд тактикуудаа өмнө түрүүлээд телевиз олон нийтийн хэвлэлээр яриад хэлэлцээр хийнэ гэж байдаггүй. Тийм учраас бол энэ хэлэлцэх урлаг гэж бий. Тэгэхээр засгийн газар бол хэлэлцээрт орж байна. Тэр хэлэлцээрт орж байгаа учраас би яг хатуу баримтлах бодлогуудыг хэлээд гэдэг юм уу явах нь зохимжгүй. А Батнайрамдал гишүүний би байр суурийг бол шууд их хурлын түр хорооны тогтоолоор хүлээж авч байгаа. Би энэ түр хорооны тогтоолыг биелүүлэх үүрэгтэй. Тэгээ мэдээж одоо засгийн газрын зүгээс бол бүх боломжоо дайчилж энэ дээр бол хичээж ажиллаж байгаа. Тэгэхээр бүгдээрээ бол оюу Эрдэнэ би одоо Эрдэнэс Оюу толгой дээр компани дээр нээлттэй сонгуули шалруулалт зарласан. Сонгуули шалралтын тусламжтайгаар хэл устай мэдлэг боловсролтой чадaltaй одоо CEO-той болох байх гэж бодож байна. ТУЗ-д нь оруулна. За ингээд дээрэс нь Оюу толгой компани дээр Эрдэнэс Оюу толгой компани дээр олон улсын энэ хэлэлцээрт орох багийг сонгон шалгаруулна. Ингээд ширээний ард суугаад яг хэлэлцээр хийх чадамжтай багаар засгийн газар бас төлөөллөө хангая гээд. Бас таны энэ зарчмын саналыг дэмжиж хэрэгжүүлж байгаа. За. Батнайрамдал гишүүн тодруулж асууя. За энд бас хэлэлцээрт орох засгийн газрын бас төлөөллүүд байгаа учраас нэг зүйлийг хэлмээр. Бид нар яг одоо Оюу толгой төслийг аваад үзэх юм бол яг энэ 16 жилийн туршнаас одоо яг ийм шилжилтийн үеэр орж Оюу толгой компани урд нь бүтээн байгуулалтын маш том төсөл, бүтээн байгуулалтын хөрөнгө оруулалтаар дамжиж Монголын эдийн засагт нөлөөлдөг байсан. Одоо бүтээн байгуулалт дууссан учраас цэвэр уул уурхайн компани болсон байхгүй. Тэгэхээр тэр борлуулалтын орлого Монголоор дамжих гэдэг бол буцаад бүтээн байгуулалтын тэр эерэг дууссан нөлөөг буцаж авчрах маш том боломжийн шилжилтэн дээр бид нар хэлэлцээрт орж байгаа учраас энэ дээр маш хариуцлагатай байх ёстой юм аа. Тийм учраас бас Монголын 53-ын өгөөж энэ дээр том зургаараа маш чухал юм аа. Тэр борлуулалтын орлогыг 100% дамжуулна гэдэг бол биелэгдэшгүй зүйл ерөөсөө биш шүү. Аль түрүүнд 53% нь Монгол банкын арилжаагаар дамжиж байгаа. Энийг л 100% болох ёстой, болох үүрэгтэй. Тэгэхээр энийгээ бас амжилттай хийгээрэй. Эрдэнэс Оюу толгойн компани захирлын сонгон шалгаруулалт бас нээлттэй зарласан талархалтай хандж байгаа. А энэ дээр харин сонгон шалгаруулалт шударга яваа. За, ерөнхий сайд хариулъя. За, стратегийн орд, за тэр 2007 оны их хурлын тогтоол, за тэр тогтоолыг хэрэгжүүлэх хүрээнд баялагын сан, за тэр дундаа Монголын ард түмэн үр өгөөжийнхөө 60% хүртэх ер нь бие даасан нэг эрх зүйн орчин гаргая, энэ олон жилийн дуустдаггүй яриаг дуусгая гэж засгийн газар шийдэж өчигдөр стратегийн орд эзэмшигч нартай уулзлаа. Ирэх 7 хоногт энэ хуулийг өргөн мэдүүлье гэж бодож байна. Нэн яралтай гурмаар. Тэгээ та бид ярьдаг нөгөө өгөөжид яг юу юу тооцох вэ гэдгийг нэг хуульчлаад өгье. Тэгвэл бид нар хэлцээр хийхэд их амар болоод байна. Тэгэхгүй бол стратегийн орд эзэмшигч нартай ярихаар манай өгөөж чинь одоо бараг 70% хүрсэн шүү дээ гэдэг. Тэр байтугай ажлын байр нэмэгдүүлж байгааг та нар өгөөж гэж үзэх ёстой гээд ингээд байдаг. Тэгэхээр үзэх юм уу үзэхгүй юм уу гэдгээ хуульчилж өгөөд тэгээ цаашдаа одоо байгуулагдах олон одоо ирээдүйн засгийн газруудад маш ойлгомжтой эрх зүйн орчин бий болгож өгье л гэж бодож байгаа. За, баярлалаа. Зочин танилцуулъя. Нийслэлийн ерөнхий боловсролын хишиг сургуулийн 12-ын А, 12-ын Б ангийн багш сурагчид Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Төрийн ордонтой танилцж байгаа сурагч хүүхдүүддээ энэ өдрийн мэндийг хүргэж сурлагын өндөр амжилт, хамгийн сайн сайхан бүхнийг улсын их хурлынхаа нийт гишүүдийн нэрийн өмнөөс хүргье. Удахгүй сургуулаа төгсөөд одоо хүссэн мэргэжлээрээ хүссэн их дээд сургуульдаа орж сайн боловсрол эзэмшин эх орныхоо одоо хөгжилд үнэтэй хувь нэмрээ оруулсан хариуцлагатай хуулиа дээдэлдэг иргэн болж төлөвшөөрэй гэж хүсье. Аав ээж багш нарын үгэнд сайн орж байгаарай. Лхагвасүрэнгийн Соронзонболд гишүүн асуултаа асууя.